тэмдэгээрээ. Би ч гэсэн одоо сэтгэлийн шийдвэрийг хүлээж авах боломжгүй өгсөн талтай байгаамаа. Ер нь аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч бол бас одоо ард түмний төлөөлөл учраас энэ асуудалд бол бид нэр шүүх хүчний байгууллага гэж ингэж шийдгээс илүү бас тэр ард түмний төлөөллийн шийдвэрийг бас харах ёстой. Яагаад тэгдгүү гэвэл ер нь энэ төлөөллийн байгууллага бол ард түмний мандатыг авч ажиллаж байгаа. Улс төрийн нөлөөлөлд өртөж болох боломжтой юм итгээд байдаг. Ялангуяа одоо нэг хоёр хүн хүний зөрөөтэй байх юм бол энийг зүгээр л ийм асуудлаар шийдэх боломжтой. Тийм учраас улсын хурлын гишүүн халдшгүй байдаг, энэ төлөөллийг хэрэгжүүлж байгаа иргэдийн төлөөлөгч халдшгүй байдаг. Нэг хүний зөрөөг шүүхэр шийдэж болохгүй. Ийм л зүйл. Тэгээ ер нь энэ үндсэн хуулийн цэцийн үндсэн хуулиас хамарж байгааг хизээ зогсоох юм бэ? Тэр үндсэн хуулийн 2016 оны дүгнэлтэд эргэж харсан юм зогсгүй юм ийм. Тэрнээс болоод өнөөдөр одоо энэ сонгуулийн хуулийн асуудал орж ирж байна шүү дээ. Бид нэр 19 онд үндсэн хууль хэлцэхдээ холимог тогтолцоог дэмжээгүй. Холимог тогтолцоо унсан байдгийн санал хураалт. Тэгэхэд буцаагаад их хурд шийднэ гэсэн ийм гачин дүгнэлт гаргасан. Тэгээ тэнд бол одоо тэтгэврийн нас нь хэтэрчсэн хугацаа нь дууссан юм болсод а тэгээ одоо үндсэн хуулийн зөрчилтэй хэсэг маргааныг шийднэ гэдээ ингээд сууж идэг. Энийг одоо болиулмрын их хурлын дарга. Энэ явуулсан гурван байгууллага нь одоо анхаар. Ер нь үндсэн хуулиас эхлээд үндсэн хуулийн цэцээс эхлээд Монголын төр дампуурч байна. Энэ чинь хулгайтай ялгаа байхгүй. Төрийн эсрэг гимтэр хийгээ сууж штт энд. Үндсэн хуулийнхаа эсрэг гимтэр хийгээ сууж. Үндсэн хуулийн эсрэг гимтэр хийгээ сууж. Ард түмэн гишүүнээ сонгохдоо ямар нэг байгууллага дамжихгүй сонгоно гэж 16 онд дүгнэлт гаргачаад одоо болох юм шиг хэрэг сууж штт. Зөнтсөн байна. Энэ үндсэн хуулийн цэц тэтгэлтэй гараад зөнтсөн байна. Тийм учраас энэ зөнтсөн улсуудыг буцаад таат. Энэ хууль ус шийд гаргасан улсуудыг эргүү хариуцах хүлээлг. Төрийн эсрэг гэмтэр хийсэн энэ улсуудыг үндсэн хуулийн үндсэн хууль төрийн эсрэг гэмтэр хийсэн улсуудыг ингээд суулгаад яаж болохгүй. А энэ ингээд суугаад байх юм бол магадгүй ард түмний хөдөлгөөн болж ард түмэн босох байдал төрнө. Үндсэн хуулийн хямрал гэдэг бол энэ ард түмнийг босгодог. Тийм учраас үндсэн хуулийн цэцгийн гишүүдийг сонгохдоо бид нар маш олон хэмжүүрээр сайн ярьж сонгохгүй бол болдоггүй. Үндсэн хууль гэдэг бол энэ улс оршин тогтнохын дээд эрх хязгаар. А гэтэл трийгэ нулмаа трийгэ сүйтгэ сууж байгаа улсуудаар өнөөдөр бид нар үндсэн хуулийн цэцийн дүгнэлт хийлгэд байж болохгүй. Энэ асуудлыг төрийн эрх баригт дэд байлгын их хурл нин даруй хэлцэх хэрэгтэй их хурлын дарга. Тэр хугацаа нь хэтэрсэн улсуудаа тэр тэтгэвэртэй гарцсан улсуудаа аваад тэр хуулийн байгууллагад нүг тэр үндсэн хуулийн эсрэг гэмт хэрэг хийсэн тэр зүйл залтаар нүг ингэж Монголын төр цэвэршэхгүй бол үгүй хамгийн цэвэр ариун байх цэцэн өөрөө ингэж сууж яхаар яаж энэ Монгол төр энэ Монгол улс цэвэр ариун байх юм бэ? Тэр яригдээд байгаа хулгай тэр нүүрс вэ тэр хөгжлийн банкны хулгайгаас илүү юм чинь энэ байхгүй юу? Үндсэн хуулийн эсрэг гэмт хэрэг оюу толгой дээр эх орноо зарцсан байхад хинч ял авахгүй шүү дээ. Эх орныхаа эрх ашгаас урагчхад яах ч вэ? Үндсэн хуулийн эсрэг гэмт хэрэг хийгээд цэцгийн сууж яхад Монголын төр таг суугаад байж гэнэ. Ер нь энэ асуултад холбогдуулаад хэлэхэд цэцгийн тухай хуулийн 5-р зүйл дээр цэцгийн гишүүн гэмт хэрэг үйлчлэн шүүхээр тогтоосон бол эргүүлэн татах асуудлыг тухайн томилсон байгууллагын саналыг үндэслэн улсын хурал эргүүлэн татаж болно гэж байгаа. Яг ажил логикоор бол энэ талт за ингээд босод ижил төстэй бүх хуулинд ийм агуулгатай заалтууд бий. Төрийн албаны тухайн хуулинд за ерөнхийлөгч бас томилдог албан тушаалтнууд дээр улсын хурал дээр томилдог албан тушаалт яг адил зохицуулалтаа татаж болно гэсэн. Тэгэх юм бол яг энүүгээр ингээд энэ процессыг зохицуулсан заалтаар бүгд яг энэ стандартаар явна гэсэн үг бол шоо шүүхэн шийдвэр хүчин төгөлдөх. Хоёрдугаарт энэ ч өөр ард түмний төлөөлөгчдийн байгууллагын бүрэн эрхийн баталгаа учраас цэцэн гишүүний ч гэсэн бүрэн эрхийн баталгаа гэж байгаа учраас энэ бол ингээд үндсэн хууль болон бус туйлтайгаа
борчлол цаас юм дээр зөрчил үүсэх юм лээ. Хоёрдугаар нь даваа сарын гүшүүний яриад байгаа зүйл бол даваа сарын гүшүүн манай гүшүүд бас яг хойлоосаа үзээд улсын хурлаас томилдог байгууллагуудын одоо дараг зэрэг гүшүүдийг томилгоог чөлөөлөх, эргүүлэн татах, огцруулах асуудлыг тухайн байнгын ороо санал дүгнэлт гаргана гэж байгаа. Ер нь бол улсын хурлын хяналтын тухай хуулиар улсын хурлын дараг санал болгодог тэмдэг энэ төр байх болсон шүү дээ. Улсын хурлын дараг бол ерөөсөө 76 гишүүний нэг. Тэгэхээр нэг гишүүний саналаар асуудал хилцдэг. Тийм учраас хэрвээ тийм асуудлууд байх юм бол за зарим тэр хуулийн зохицуултууд алдсан бол тухайн байнгын ороо санал дүгнэлт гаргаад тэгээ энэ асуудлуудыг хилцэх ийм дэгтэй. За даваа сарын гүшүүн тодруулсан. Тийм учраас би хуралдаан зохион байгуулагчийн хувьд танд хэлж байгаа. Би бол эднийг ингээ огцоолох саналыг байнгын хороонд гаргасан шүү дээ. Тийм учраас миний тэр асуудлыг байнгын хороогоор хилцээд ингээд явах өвөрмөн боломжтой байсан. Би хэлээд нь шүү дээ. Энэ асуудал бол яг одоо жишээлбэл төрт улс байх юм бол үндсэн хуулийн эсрэг гинт хэрэг байсан байхгүй юу? 16 оныхоо дүгнэлтийг эргэж хараад үүсгэж чинь гэдэг бол үндсэн хуулийн эсрэг гимт хэрэг. Энэ бол үнэхээр бузар зүйл байхгүй юу да. Тэг ийм юм бид нэр ингээд одоо мэдхгүй царайлаад ингээд байж гэнэ гэж болохгүй. Тэг ийм л явах юм бол Монголын төр хизээ чигчрэхгүй хизээ цэвэр ариун болохгүй. За шинэ мөндөө чиг шүү.